дугаарын хамтран ажиллагч хаан хүнс Бэкс. $1.3 trillion энэтхэгчүүдийг сэртхийлгдэг нэг хүний нэр бий. Түүний нэрийг Дауд Ибрахим гэдэг. Энэ хүн 1993 болон 2008 онд Мумбай хотод болсон хоёр цовруулт дэлбэрэлтийн гол зохион байгуулагч. Олон жилийн турш энэтхэгт ирэн сурвалжлагдсан ба нийгэмд аюултай хүмүүсийн жагсаалтын хамгийн ихэнд бичигддэг. Тэрээр Бин Ладен, Талибан, Алкайда, Боко Харам болон бусад террорист байгууллагуудыг хөшгөний ардаас санхүүжүүлэгч. Энэтхэгийн ерөнхий сайд Нарендра Моди сонгуульд нэрдэвшэхдээ энэ гэмт этгээдийг барьжлна гэсэн тусгай мөрийн хөтөлбөрч гаргасан байлаа. Дауд Ибрахим 6.7 тэрбум ам долларын хөрөнгөтэй бөгөөд энэ нь дэлхийн хар тамхины эзэн байсан Колумбийн Эскобарын дараа ордог. Түүний үүсгэн байгуулсан Д компани нь энэтхэгийн хамгийн том хар тамхины бүлэглэл, Өмнөд Азийн хамгийн том террорист байгууллага. Азийн хамгийн том үндэстэн дамсан гэмт хэргийн маф, Өмнөд Азийн хойгийн аюулгүй байдлын дэг журамд хамгийн том занл хийлэгч. Түүний нэр нэгдсэн үндэстний байгууллагын аюулгүй зөвлөл, олон улсын эрүүгийн цагдаагийн байгууллага, холбооны мөрдөх товчооны 90 сурвалжлагдж буй хүмүүсийн жагсаалтанд багтжээ. Тэрээр Forbes сэтгүүлийн 2010 оны дугаарт эрх мэтийн жагсаалтын 57-д жагссан. Дауд 2011 оны Time сэтгүүлийн шилдэг 10 гангстер боссуудын 9-дүгээрт бичигджээ. Холбооны мөрдөх товчооны 2011 оны хамгийн их 90 сурвалжлагдж байсан орглоодын ихний 10 хүнээс 3-дугаарт бичигдсэн байдаг. Тэр бол энэтхэгийн хар тамхины эзэн, Болливуудын жүжигчдийн төрүүлэгч, энэтхэгийн үндэсний аюулгүй байдлын системийн хар дарсан зүд бөгөөд ерөнхий сайд Модигийн яллахыг хүсч мөрөөддөг хүн билээ. Харин түүний эхлэл тийсөр. Учир нь тэр хоёр дахь үеийн цагдаа болох учиртай нэгэн байсан бөгөөд түүний яв нь Мумбай хотын цагдаа байлаа. Түүнийг устгахын тулд удаадараа галц зэвсэг ашигласан Мумбай хот бол түүний төрж өссөн төрлөх нутаг. Цагдаагийн хүү улсынхаа хамгийн том хар тамхины эзэн алан хэдэгчдийн удирдахч болж өсөхөд юу нөлөөлөв? Түүний төрлөх хотоо үзэн ядаж сүрүүлнэ гэж тангараглахад хүргэсэн шалтгаан юу байв? Энэ сэдвийн гол дүр Дауд Ибрахим 1955 онд Мумбай дахь мусульманчуудын ядуусын хороолол болох Донгри хотод төржээ. Хиндусм ноёрохдаг энэ хотод лалын шашинтай гэр бүл төрсөн тэр өөр шашинтай хүмүүсийг ойлгодоггүй байв. Багасаа Дауд лалын сүмүүдээр эцгийгээ даган хүмүүжжээ. Түүний төрсөн дүрэг дээрэмж дэгтэгээс гадна хар тамхины 8, хуйлбас 8-ны уламжлалтай харгас хэрцгий хороолол. Дэлхийн 2-р дайн дууснаас хойш энэтхэг улс зөвлөлтийн загвараар байгуулагдсан бөгөөд Мумбайгийн мафийн эрх баригчид эдийн засгийн хатуу болгоос бултахын тулд өөрсдийн хар захыг бий болгожээ. Тухайн үед Мумбайд хоёр том бүлэглэлийн үдэгдэгчд болох Хажи болон Лала гэх хоёр хүн энэ хотыг эргэшээж эхэлсэн. Дауд бол 2-р үеийн цагдаа, аав нь Мумбай дахь орон нутгийн цагдаа билээ. Мумбайн цагдаагийн хүрээлэлд түүний авыг авилах хэл ахуул, загас агнуур хууль сахиулагчид болон цагдаа гэмт хэрэгтнүүдийн хоорондын тохиролцооны өв эцэг гэж үздэг байв. Хожим Америкийн нэгдсэн улс хүртэл түүний авыг Мумбайн далд ертөнцийн хамгийн том тоглогч байсан гэж мэдгдсэн байдаг. Иймдээ Дауд хар багасаа л энхүү муу ёрын орчин тойрносоо хуурч мэхлэх, дээрэмдэх, хулгайлах болон бусад уламжлалт гэмт хэргийн урлаг гээчийг сурчээ. Тэрээр ахлах сургуулиа төгсөхөөс өмнө сургуулийн орхин анхны гэмт хэргээ хийв. Мөн гэмт хэрэг зохион байгуулахдаа Нимбай, сайдар төлөвлөж чаддаг стратегийн авиасаа харуулсан. Түүнээс гадна Дауд зан авирын хувьд гүжүүд авиртай. Түүний хамгийн их урмыг хугалдаг зүйл бол түүнээс илүү хин нэгэн байгааг мэдэх явдал. Түүнээс илүү хүчтэй хин нэгэн байвал түүнийг зайлуулах гэж бүхний кин. Дауд 18 настайдаа өөрийн нэрээр нэрлэгдсэн Д компани нэртэй гинт бүлэглэлийг үүсгэн байгуулав. Ингээд Мумбай хотод хар тамхины 8 хүн хулгайлах болон бусад хуйлбас үйл ажиллагаагаа эрхэлж эхэлсэн. 1974 онд 19 настай Дауд Мумбай дахь шинэ гинт бүлэглэлийн толгойлогч болов. Мөн түүнээс өмнө Мумбайг удирдах байсан хоёр толгойлогч нэг Хажи гихчээс $200,000 бэлэн мөнгөөр хулгайсан зэрэг нь Мумбай хотыг цочирдуулжээ. Мумбай хотын цагдаагийн дарга хөдөлсөнгүй үүнд ч учир бий. Даудын эцгийн үүсгэсэн сүлжээг хүлээн зөвшөөрч Даудыг
хуучин удирдахч болох хаажийг зогсоох байх гэж битүүхэн дэмжиж байв. Ингээд шин гэмт бүлгийн залуу толгойлогч Мумбайгийн хоёр том бүлэгтээ сөргөж ихэлсэн тул цагдаа нар Даудыг хэрхэн томрох талаар ойшоохоо бийсэн. Дауд хажи болон түүний бүлгийнхнийг ангуучилж мөн Мумбайн хоёр дахь гол толгойлогч Лала гихт эрэмжинг бичлэн хөнөөжээ. Энэхүү цост бүлэглэлийн тулаан 7 жил үргэлжилсэн. 1981 оны хүйтэн бороодой шөнө Дауд болон түүний ах Шабир нар Мумбай хотын захад байрлах шатхуун түгээх станцад хаажигийн бүлэглэлийн бүсэлтэнд оржээ. Ахан Даудыг аврахын тулд шатхуун түгээх станцыг галдаж хаажи гээчтэй хамт үхсэн байдаг. Харин Дауд хонгилд орж нүгцснээр амьд гарч чадсан байна. Мумбай дах далд ертөнцийн хоёр том босс Даудын гарт алагдсны дараа хинч Д компани хөгжлийг хязгаарлаж чадахгүй. Болливудаас энэтхэгийн хөрөнгийн зах зээл, морин торгоос энэтхэгийн крикет лиг хүртэл асар их ашиг орлогоо чадах бүхий л бизнест түүний гар хөл нэвтэрч эхлэв. Удалгүй Дауд имийн үйлдвэр байгуулж Мумбайгийн имийн зах зээлийг бараг монополчилсан. Мөн Д компани олонж киноны үйлдвэрлэлд хөрөнгө оруулалт хийж алдартай одуудыг хүчээр тоглуулж эхлэв. Хамтран ажиллахыг хүсээгүй хоёр Болливуудын кино найруулагч хөнөөсний дараа бүхэл бүтэн энэтхэгийн entertainment Даудын өмнө бүхийсэн. Гисэн хідээч харт амхны бүлэглэлүүдийн аллах тасрахгүй байгаа нь Мумбай хотын иргэдийг засгийн газартаа байн гомдлох шалтгаан байсаар. Хөөх, шинэ бүтээгдэхүүн. Вау! Бислэгтэй гэдэх үү? Сүйтэй гэдэх үү? Заплаад шууд ид. Ханхун Симбиксийн өглөөний зайлс сүйтэй болон бислэгтэй гэсэн хоёр төрлөөр худалдаанд гарлаа. Өглөөний зайцыг өглөө бүр ид. Олон нийтийн аюулгүй байдлын асар их дарамтын доор цагдаа нарч мөн адил шийдвэрээ гаргасан байна. Тиймээс Даудыг улсын хэмжээнд ирэн суулжилэн эцгийг нь ажлаас нь халжээ. Энэ үед Дауд олны анхаарлыг татахгүй тулд аль хэдийн Дубай руу зогцсон бөгөөд ойрын хэдэн жилдээ Мумбай дах Д компанийг алсаас удирдах болсон. Хар тамхи зарж алт хуйлбасаар хил давуулж биеийн үнэлэх ажлыг зохион байгуулж асар их хөрөнгөтэй болсон байна. Дубайд Дауд нь мөн ойрох дорнод дах алдартай албан бус мөнгөн гуйлуулгын систем буюу мөнгө угаах систем гэгддэг хаваала гих мөнгөн гуйлуулгын системийг хяндаг. Олонч гимт хэргийн бүлэглэл хит даврагч байгууллагууд энэ системийг ашиглан орлогоо шилжүүлдэг ба үүнээсээ асар их шимтгэл авдаг. 1980 оны өндөр хөгжлийн дараа Д компани нь 5000 гаруй гимт бүлэглэлийн гишүүнтэй болжээ. Улмаар энэтхэгийн хамгийн том хар тамхины 8 бие үнэлэлт мөрийтэй тоглоом, хууль бус худалдаа, хурамч мөнгөнд тэмдэгтийн бүлэг гээд маш хурдцтай хөгжив. Маш их мөнгө олсныхоо дараа Дауд тансаг зэрэглэлийн байшингууд худалдан авч ойрох дорнод болон энэтхэгийн үл хөдлөх хөрөнгөний зах зээлд ихээхэн хөрөнгө оруулалт хийж бүх тансаг байшингуудаа цагаан ордон гэж ижил нэрээр нэрлэжээ. Учир нь тэр Америкийн ерөнхийлөгчийн соёлд хит автсан бөгөөд өөрийгөө энэтхэгийн далд эдийн засгийг хяндаг далд ертөнцийн ерөнхийлөгч гэж үздэг. Дауд болон түүний Д компани эрчимтэй ажиллаж байгаатай зэрэгцэн эргэлт буцалтгүй өөрчлөлтүүд чимээгүйхэн өрнөж байлаа. 1980 оны сүүл 1990 оны ихэр зүүн Европ дахь эрс өөрчлөлт, Персийн булангийн дайн, газрын тосны хямрал зэрэг олон улсын цуврал өөрчлөлтүүд араараасаа гарсан. Гадаад орчны гинтийн өөрчлөлт нь энэтхэг улс үндэстэн байгуулагдсан цагаас хойш баримтлаж байсан зөвлөлт маягийн төвлөрсөн эдийн засгийн тогтолцоог хямралд оруулсан. Эдийн засгийн тогтолцооны шинжилтийн төлөөх ард түмний дуу хоолой өндөр байлаа. 1991 онд шинчлэл нээлттэй байдлын энэтхэг хувьбар засгийн газрын хатуу хяналтанд байсан олон салбарыг либералчлав. Японы телевизэр, хятад радио, Америк компьютерууд энэтхэгийн гудамжаар үерлэв. Ийхүү анхандаа гинт бүлэглэлийн мэдэлд байсан хар зах нь хууль ёсны дагуу үйл ажиллагаа явуулах боломжтой эдийн засгийн нээлттэй талбар болсон. Д компани ингэж маш их орлогын үсвэр алдсан тул маш их бухимдж байлаа. Энэ үед ч цагдаа нар түүний бүлгийг нэг мөр устгахаар шийдсэн. Ингээд олон устгалын ажлыг ихрүүлж олонч Д компани гишүүдийг цагдаа нар устгаж эхлэв. Энэ нь Даудын уурыг дахин хүргэж Мумбайн цагдаа нар түүний өшөө авалтын жигсаалтанд орхон тэр. Д компани гишүүд сөрөг довтлогоо хийхээр гудамжинд цагдаа нарыг будаж эхлэв. Олны нүдэн дээр ил тодор дээрэмжид цагдаа нарыг хөнөөсөн ийм үзэгдэл энэтхэгт урд өмнө гарч байгаагүй.
1991 он энэтхэгийн хувьд шинжлэх нээлттэй байдлын анхны жил байсан бол Мумбай хотын хувьд цагдаа ба дээрэмчдийн дайны анхны жил байлаа. Тухайн үед Мумбай хот энэтхэгийн сэцэл гэсэн хочтой байсан. 1992 онд хиндүү шашны хэд үндсрэг үзүүлэлтнүүд 16 дугаар зуунд баригдсан 464 жилийн түүхтэй исламын бабурын сүмийг хүчээр нурааж томоохон үмэн самун дэгдээж 2000 гаруй хүний амин төрсөн байна. Ингээд энэ удаад хиндүү шашинтнууд зохилох Мумбай хот бүхэлдээ даавуудын өшөө авалтын жагсаалтанд оржээ. 1993 оны 5 дугаар сарын 12-ны үдээс хойш хөлөглөгөн ихтэй Мумбай хотод 13 бөмбөг ээлж дараалан дэлбэрч гал төмөр чанга дуу чимээ хот даяар тархжээ. Гинэт Мумбай хотын цагдаагийн газрын байр Бомбайн хөрөнгийн биржийн байр, Air India компани төв байр, Bollywood Plaza кино театр болон хиндү шашны хит барууны намын төв байр бүгд дэлбэрч Мумбай бүхэлдээ цуст халдлагад живсэн. 257 хүн амь алдаж 1200 хүн хүнд шархсан байдаг. Энэ бол 1993 онд Мумбайд болсон цуврал дэлбэрэлт өгөөд дэлхийн нийтийг цочирдуулсан. Энэтхэг улс байгуулагдсанаас хойших томоохон хотод болсон анхны террорист халдлага байлаа. Энэхүү үйл явдлын дараа Даудын Д компани арилжааны ноёрхтой хадгалахын тулд хүчирхийлэл ашигладаг хар тамхины бүлэглэл байхаа болсон. Харин улс төрийн үзэн ядалтыг бий болгохын тулд хүчирхийлэл ашигласан террорист байгууллага болж хувиржээ. Түүний зохион байгуулсан энэ 13 бөмбөлтийн хэрэгээс олж Дауд нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөл олон улсын иргэвийн цагдаагийн байгууллага. Америкийн нэгдсэн улсын холбооны мөрдөх төвчөө энэтхэгийн мөрдөн байцаах төв төвчөөний хамгийн их 90 сурвалжлагдж буй хүмүүсийн жагсаалтанд оржээ. Гэвч тэр орс уруггүй хаана байгааг нь хинч олж чадахгүй л байлаа. Дэлбэрэлт болох үед түүнийг Дубайд байсныг хожим илрүүлсэн байдаг. Дэлбэрэлт болсны дараа Персийн болонгийн олон улс энэтхэгтээ Ялтан шилжүүлэгч урамд гарын үсэг зурсан тул тэрээр Дубайгаас энэтхэгийн гол дайсан Пакистаны нийслэл Карачи руу сэмхэн нэвтэрч геополитикийн наймаанд оролцож эхлэв. Пакистаны сэтгүүлчийн мэдээснээр Дауд тэнд хаан шиг амьдарч гартаа сая долларын цаг зүүн хувийн захиалагт хувц өмсөж усансан теннисийн талбай бүхий хид хідэн барилгад амьдарч байжээ. Америкийн нэгдсэн улсын сангийн яамны бүртгэлээс харахад тэрээр Пакистанд амьдарч байхдаа хар тамхины 8 нас олсон мөнгөө энэтхэгээс татаж Афганистан дахь Талибан бүлэглэлийг санхүүжүүлж эхэлсэн байна. Олон ч алан хэдэх байгууллагыг дэмжих бослоор барахгүй Афганистан руу Бин Ладентэй очиж уулзсан ба үнийг Америкийн нэгдсэн улс тэр үедээ илрүүлж чадаагүй. Иймээс алан хэдэх байгууллагууд уул нур болон ой шугууд оршин тогтнож чадаж байсны шалтгаан нь Дауд мэтийн хүмүүс тэдэнд мөнгө өгдөгтэй шууд холбоотой. Дауд дэвшилтэт терроризмын бизнес гэчийн толгологч болсон байна. 2008 онд сүсгтний айрам гэж бүлэглэл Мумбай хотыг дахин бөмбөг цусаар угаав. Тэр дундаа энэтхэгийн түүхэндх хамгийн том террорист халдлагыгддаг Тадж Махал зочд буудлыг барьцаалсан явдал байлаа. Тэдгээр өмнө дэгдээчд болон тэдний ашигласан зэвсэг бөмбөгийг Дауд Мумбай руу нууцаар зөвлөсөн байдаг. Гэмт хэрэгтнүүд Д компани хар тамхи зөвлөдөг нууц замаар хот руу нэвтэрсэн. Түүнчлэн уг ажиллагаанд логистикийн иж бүрэн үйлчилгээг үзүүлжээ. Засгийн газар Даудыг барьвчлахын тулд мөрдөн байцаах бүх хүчээ ашиглан 25 сая долларын шагнал санал болгосон боловч одоо хүртэл барьж чадаагүй л байна. 2014 оны энэтхэгийн бүх нийтийн сонгуулийн үеэр тухайн үеийн Б. Жаната намаас ерөнхий сайдд нэр дэвшиж байсан Моди албан тушаалдаа орсноосоо хойш Дауд Ибрахимыг энэтхэгт буцаан авчирч яллана гэж амласан. Гэвч Моди сонгогдсоныхаа дараа тодорхой төлөвлөгөөний талаар огт юуч дурдаагүй, бас мөн юуч болоогүй. 2017 онд дотоодын хэвлэлүүд Дауд Ибрахимыг Их Британд барьчилсан гэж мэдээлэлв. Гэсэн ч энэ нь хуурамч мэдээ байлаа. Харин түүнийг одооч Пакистанд нуугдж байгаа гэж үзэж байна. Хамгийн ойрын мэдээ гэвэл Д компани санхүүгийн захиралтай дүүцхүйц Даудын итгэмжлэгцэн нэгтлэн бодогчийг Их Британд барьчилсан байна. Америкийн нэгдсэн улс мөн энэ нөхрийг өөрийн орондоо шилжүүлэн авахын тулд асар их зүтгэл гаргасан ч авч чадаагүй. Тэгэхээр геополитикийн эдрэт Толомеад Дауд байгааг бид энэ явдлуудаас харж байна. Түүний хувийн амьдралын талаар мэдээ Цөмба Пакистаны алдартай жүжигчин мөсгөөтэй 2019 оноос хойш хамттай байгаа гэсэн цуу гарчээ. Даудаас 27 нас ард үе жүжигчин Даудын хамгийн том сул тал болсон дамжиггүй.
Энэхүү мэдээлэлээс оч тэр Пакистаны бүр гүн лүү нугдсан буюу өшөө авагч цангаараа энэ мэдээллийг задасан сэтгүүлчийг хөнөөхвэй гэсэн яриа гарсан байдаг. Даудын амьдрал одоо Марио Бузогийн загалмайсан эцэг гурвалсан зохиолчиг байгаа гэж Пакистаны сэтгүүлчид хэлжээ. Бидний сувгийг дэмжин subscribe дараарай. Тэгээ дараа дараагийн дугаараар иргэд дуулцгаая.